Төв аймгийн түүхт 100 жилийн өмнө үүссэн Төв сайхан удаг хүндэтгэлийн тоглолт. За сайн байцгаана уу хүмүүс үзэгчтэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Суврга суврга уулс, сунаж тогтсон их тал, үйлдсэн их гол мөрөн, үржин тэлсэн мал аж ахуй гээд өгөөмөр сайхан нутаг болох Төв сайхан нутгийн 100 жилийн эрэх онцгойж байгаа. Энэ ойгоон ухтсан их ажлуудын эхлэл болгож манай Төв сайхан нутгийн эрхэм алдартай хүмүүс маань энэ хүү гэрэл задарсан өргөөнд хурамчулсан байна. Ингээд эрхэм таа бүгдийн Төв сайхан нутгийн төр нийгмийн болоод соёл спортын алдартай улсуудын аман гэгээг сонсгоход бэлэн боллоо. Та хүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарцгааж байна уу? Сайхан амарч байна. Сайхан амарчж байна. За манай Төв аймгийн Иргэдийн урлын дарга Жамбул Сүрэн дарга маань хүрэлцэн ирсэн байна. Үдлээд уусан шууд нүрээн засаа цусдаг үрийн өрмөнд амьдрах үрдийн амгалан нутаг гэж их нутгийнхаа тухай шүлгэлсэн бас хүн. Тэгээд их нутгийнхаа тухай ярианаас өнөөдрийн энэ үйл ажил яриагаа эхлүүлэх зүйтэй баха гэж ингэж бодож. Төв сайхан нутгийнхаа түмэн олон таа бүхэнд энэ сайхан өдрийн гэгээ мэндийг өргөн дэвшүүлэн мэдчилье. Төв аймгийн Баянцөгт цомонд төрж өсөөд за тэндээсээ одоо ажил амьдралынхаа гараа гэхлэж ингэж одоо явж байгаа хүн хүү цөгөлсөн газраасаа эхэлсэн ийм одоо зүйлүүдэд их сайхан бэлгшээж үе үед одоо ингэж дурсаж явдаг. Маш олон одоо хөдөлмөрийн гавьяатууд, сайчууд, баатарууд, алдартангууд, соёл урлаг, нийгэм, спорт, дэлхийд нэрээ дурсгасан алдартангууд манай аймгаас одоо олон арваараа төрж гарсан ийм одоо суу алдрын үлгийн нутаг. За манай заан маань хүрэлцэн ирсэн байна. Манай заан Баян ангаа сумих. Тэ мэ? Бага насныхаа тухай болоод манай төв нутагч нь бол бөхөр алдартай. Нэгэн онкроос хоёр дархан авраг төрсөн нутаг. 10 төгсгөхөд оюутан болох цагт бол 6 залуу заан гэж эд 6 залуу заа байлаа штт. А тэр дундаас мэдээж одоо нутгийн авраг сүхэт аврагыгаа дагаж харж биширч зодог шуудгийн хүртэл яаж эхтгийн хүртэл дуурайж эхтдэг байлаа шүү дээ. Манай сумчин урдаа нэг том гуанцтай, манайх тэнд байдаг байсан. Өглөө болгон тэндээсээ дуугаар хичээлд явдаг байлаа. Тэр маань бас одоо барилдаж үдээ амжилт гаргахад бас нөлөөлсөн юм болов. Тэгэл тэндээс анх одоо бэлтгэл сургалтанд ороод тэгэл улсын авраг тэгэл бүхний замл одоо тэндээс тэгсэн дээ. За миний зүүн гар талд Монгол банкны дэд ерөнхий хэлэгч Их Тайван маань байж гэн. Манай Их Тайван маань манай төр нийгмийн нэр зүтгэлтэн Даштимбэрл хэм маа надаач. Тэгээд 100 модон төрсөн хүн дээ манай хүн тийм ээ. Баг насныхаа тухай, нутгах нугийнхаа тухай бас яриач. Баг насаа өвөө эмээтэйгээ Төв аймгийн 100 мод дотод өнгөрөөсөн. Энэ бүх хугацаанд мэдээж өвөө эмээгээ дагаад дараа нь мөн өөрөө өсөж том болсон хойноо аймгийнхаа бүхий л сумдуудаар явж орон нутгийн хөгжил цэцэглэлт, малчит ард түмнийхээ ахуй амьдралтай танилцж явж байхад бол сэтгэл тодгон үлдсэн маш олон зүйл байдаг. Хүүхэд баг бахта аймгийн төвөр яваад өөрийнхөө одоо төрсэн тэр нэг аймгийн төвийн холбооны урдталд байдаг орон сууцны байрны гадаа ахвалсан зургнууд тэр гадаа голсурын талбай дээр илсээр тоглоод байжгаа тэр нэг цаг мөч мөхөн бол маш юм сэтгэлд тодхон үлддэг. Мөн тухай үед манай эмээ маань аймгийн эмнэлэгт ажилладаг байсан. Тэгээд эмнэлгээс ингээд явах замд ингээд нэг автозам гардаг. Тэгээд тэр автозамаар ингээд гараад явж байгаа тэр нэг хүүхэд тахын тэр нэг жижигэн дурсамж одоо болтол миний ингээд сэтгэлд ингээд одоо нүдэнд харагддаг да. Хотын мемори гэж яригддаг да. Тэр бол одоо таны дурсамжинд нилээдгүй байх шиг байна. Энэ жил 100 жилийн босгон дээр Төв аймагчуд маань нилээдгүй ажлуудыг хийж хөгжил цэцгэлтийн ард түмний амгалан тайван байдал за төрийн үйлчлэгээний чанар үр дэмжийн асуудал дээр нилээдгүй анхаарч ажиллаж байгаа юм байлээ. Тэгээд нэлээ өөрчлөгдөж байгаа. 100 жилийн өгцсөн хотынхаа тэр дундаа 100 мод сумын 100 мод хотынхаа одоо төлөвлөлтөн дээр яаж анхаарч байгаа вэ? Энэ талаар бас яриач гэж ингэж өсч байна. 2023 онд одоо Угшаатны зүүн музей одоо маш том ийм улсын хэмжээний музей баригдаж одоо ашиглалтанд орно. За мөн одоо энэ шинэ сонгоцны буудлыг дагсан одоо энэ ажил жуулчлалын маш том ивент хэмжээнүүдийг зохион байгуулах. Бид нар 22 оноос бид нар 2040 он хүртэл ажил жуулчлалынхаа мастер төлөвлөгөөг одоо боловсруулад
За энийгээ одоо бас хэрэгжүүлээд ингээд явж байгаа. За түрүү нутгийн тухай бага насны тухай бас ярьсан. Тэгээд сонирхлоороо бас нэг түрүү хэлсэн нэг ганц нэг шүлэг бас оролддог. Тэгээд ер нь бол хүний хүүхэд нас хүний өсөж өртсөн орчин гэдэг бол мөнхөө л одоо хүний нүдэнд харагдж байгаа. Тэрийг одоо яаж хүн одоо сэтгэлээр илэрхийлж буулгах бол тухайн хүний л асуудал. Тэгээд дураар танхил насны минь дурсамж дүүрэн өдрүүд дундуртын голоо замбууд мөртөө үгдийм энэ залбирч дээсэн суусан заяа төвшин нутаг манайхаа гэж. Яа, таны баян зүгт мундаг нутаг баг. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1-2 хоёрны өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болон тоглолтонд Төв сайхан нутгийн хаан Хямр сүлдээр тэтгэгдэж Монголд нээс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом Төв сайхан нутагт төрж өссөн ургуудмийн ариун нандин холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийн хаан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтонд оролцох саадхыг урж байна. Тасалбай Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сегмент сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Одоо энэ 12 сарын 1-2-нд UB Palace-ийн концертын танхимд манай Төв сайхан нутаг гэж 100 жилийн нээлтийн үйл ажиллагаа болгож Төв аймгаас төрөн гарсан урлаг соёлын алдартай улсуудыг цуглуулсан ийм тоглолт болох гэж байна. Энэ тоглолтын талаар бас мэдээлэл төрөхчүүл бас зүгээр бахал уу гэж ингэж бодож байна. Бас манай нутгийн хүмүүс хүлээж байгаа шүү дээ. Одоо энэ тоглолтод нь оролцож нутаг нугийнхаа улсуудын нэг гэгэндэргэл царайг харж биеинтэйгээ хөөргөлж амныхаа гэгээг солилцох юм гэсэн ийм хүсэлтэй улсууд маш олон байгаа да. Тэ. Төв сайхан нутгийн хаард иргэдийн хооронд нь уулзж учруулах, бахархах энэ соёл урлагаар төрж гарсан алдартнуудаа бас бид нэр алдаршуулах ийм олон талт арга хэмжээг одоо зохион байгуулж байна. Цаас ураа суугаад ерөөсөө л 200 алдартан уран бүтээлч нэр гараад ирчихсэн. Өөртөөс манай төв аймгаас 200 алд. Тэгэхээр энэ ч одоо 200 хүнд боловсах боломжгүй. Тэгэл одоо ингээд бас л асуудалтай. Тэгээд их сайхан тоглолт болно да. Тэр үдш одоо бид нар ер нь төв аймагчч энэ урлагийн бүхэл төрөл жанрт ер нь ихтэйгүр явдаг арт түмэн шүү дээ. Энэ тоглолтод манай бүх зүйл нэгэн зохион байгуулалттайгаар оролцох. Тэнд одоо дээл хувцаа өмсөод тийм ээ. Ёс юмныхан одоо малгай юмыг асаагаад ингээд сууж явах юм байлээ. Ингээд ярьжсэн тийм ээ. Танай гайлгар зохион байгуулалттай. Тийм, манайхан одоо ярилцаал байгаа. Ямар ч байсан энэ сайхан тоглолттой нэг бүхчүүд бол өргөн бүрэлдэхүүнээрээ зохион байгуулалттай нэг гоё үзэл гэж ярьдж байгаа. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт. Энэхүү тоглолтод оролцох улсуудыг бас тодорхойлон хэлмээр санагдаж байна. Манай ардын жүжигчин долгор 100-ны манлаа хостуучд Вандан Доломсрон 2000 одоо аяд оо түүний одоо хүүн ачин манай Батуулга Дуйлам гээд ингээ явах юм тийм ээ. Тэр мотив гэж нэг сайхан хамтлаг байна. Тэр дуулах юм билээ. Одоо яг таны үед л одоо ид байсан биз. Манай гамба манай тий сүүлийн үед энэ шоу нэвтрүүлгүүдээс гарсан войсын одоо одууд биш үү? Дашнин байна. Манай анха анх хоёр байна. Хос хоёр байна. Эйкул байна. Тий. Тэмүүжин. Тэмүүжин байна. Алтан жаргал байлээ. Өө алтан булгийн алтан жаргал. Шархаа байна тий. Аяг шингийн даваагаар нартай даргуу. Харангийн одоо чүк авах гэж Чулуунбат. Харангийн чүк. Гүй тэглгүй яах юм чи төрийн шагнаас. Төрийн шагнал. Урлагийнга байцтгэлтэн харан хамтлагийн ахлагч. Монгол хөгжмийн зохиолч. Чулуунбат. Чулуунбат. Хишиг өөр ах чинь их нэртэйгээ дуулах юм билээ. Дэлгэр маатай. Өө тэгэлгүй яах вэ? Манай хишиг өөр чинь бас баян цагааных. Цогцломоо гооч одоо ухтаал цайдуу сумих шүү. Тэгэлгүй яах вэ? Энэ чинь 3 толгой дөөрч юу нөр Төв аймгийн ер нь бас нилээдгөө нацаг дөрж дамдын сүрэн байна. Дамдын сүрэн гэдэг чинь яалт хамгийн анхны дуулсан дуучин тэгэл. За манай цогцломоо гоо хөө нэмсэг замтын ган ууйг ах маань одоо бас ирд. Тэгэлгүй үүр удмаараа ингээд байж шít тийм ээ. Манай нөгөө хос хоёр мөнгөн шага хоёр бас дуулах байлгүй. Оо тий бүрэнгийн хос хоёр. Нөгөө бас хос хоёрч бол бас л нэмгэн дуулаа шүү дээ. Манай театрын дараа хийж байгаа намсараа нар байна одоо бас. Нөгөө хөлн солон бит хөмсгөн шугуй мэт.
дуулах нь яруу дурлах нь цагау гэдэг. Манай дөөрэн үрлэгийн томчууд болох одоо Ариун Баатар мөнгөнцлөг одоо Эрдэнэ очир дүү байна, Болд ах байна, Монгол улсын гавь гэж үжигч юм. Сүүлийн үед Инх Наран гэдэг дуучин гараад Инх Наран гэдэг сайхан дуучин дүү байна. Бүгд л ер нь байна да байгаад манай жүжигчд бас оролцсон гэсэн дарамын театр тий. Хамгалан Баатар. Гавья Тамга, Амгалан Баатар тийм ээ. Манай хин биш тий. Амара, Амар сайхан тий. Би юу хийч вэ? За, үшөө. Үшөө юм байгаа үлээ. Гэр бүлийн хоёроо Оюн Бат Бадралмаа. Оо тий, Оюн Бат Бадрал мөгөө энэ ч тоймгүй юм байна ерөөсөө. Эднэр бүгдээр оролцсон тийм ээ. Хоёр өдөр хоёуланд нь оролцох хэвээр тийм үү? Тий. Тийм бай. За, тий, тий. Гоё юм болох юм даа. Гэхдээ энэ тоглолт бол одоо энэ нутгийнхны наадам шиглий болох бах. Бүх зүйл нь ханаад тод үзэглэнгээ гайхуулж ирээд За уяачт нь бүгдээрээ хүрлцэн ирнэ гэдгсэн тийм ээ энэ холбоодууд бүгдээрээ нутгийн зөвлөлүүд бүгдээрээ маш идэвхтэй ажиллаж байгаа тийм ээ нутгийн зөвлөлтөө бас хамтарч хийж байгаа тоглолтоо бид нар за энэ сайхан тоглолт болох нэ энэ 100 жилийн өгцсөн ажлуудын амгаа ийхүү энэ тоглолтоор задрах юм байна нутгийн хүний хөвд бол одоо их баярлан багтаж суунаа тэгээд өнөөдөр хүрлцэн ирсэн таа бүхэндээ ажлын амжилтыг хүсэн ерөө доллар жоох өсөд байгаа шиг 50 хэлчихё за За баярлаа. Төв аймгийн төвхт 100 жилийн өзрүүлсэн Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт 2022 оны 12 дугаар сарын 1-2 өдрүүдэд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд болно. Тоглолтод Төв сайхан нутгийн хаан Хэмэр Сүлдээр тэтгэгдэж Монгол төрөөс тодорсон урлаг соёлын алдартнууд орчин цагийн шилдэг өрөмтөөчд оролцсон тоглоом Төв сайхан нутагт төрж өссөн урлаг үдмийн ариун нэндийн холбоотой ажил амьдралын алтан сэжмээр холбогдсон эрхэм хүнд та бүхнийг Төв аймгийнхан бахархал болсон урлаг соёлын алдартнуудын хүндэтгэлийн тоглолтод морилын саадхыг урж байна. Тасалбарыг Төв аймгийн Монгол Туурхтын театр UB Palace-ийн билетийн кассаар мөн тикет сегмент сайтаар захиалан авах боломжтой. Төв сайхан нутаг хүндэтгэлийн тоглолт.